Guys, өнөөдөр рейд хийх өдөр. Аа, тийм лүү. Аа, яан бат. Баатара чи өдөр трейд хийх өдөр яаж мэдж байгаа? Эзэн өөр тэгж хэлсэн. Өстрөө би бот би угаасаа та шиг про биш болохоор би бол угаасаа трейд хийхгүй. Үлдэн за. Хэн чи муухай аштай юм бэ? Тийм, тэгсэн ч гэсэн чи хамгийн муухай ингээд зурагдсан, ингээд цус мусан гарцаа угаасаа хамгийн про нь чи штэ. Тийм, амттай яваа. За. Яг чинь трейд хийх өдөр. Жамтгүй. Чамд муухай зурагдсан. Энийг бол трейд хийлгэнэ. Энийг би хиймээргүй байна. Энэ амар гоё юм уу? За, тэгээ энийг хэлдэг. Энийг хэлдэг. Тэр хүн ямар их гоё юмтай юм бэ? Миний трейд юм. Хила трейд хийх үү? Энэ хүрт амар slow white. Нидо байна. Энэ бүр донт. За, бүр донтчих юм байна. За, яг. Энэ хүн амар үнэтэй гомсгүй шүү. Энийг энэтэй трейд, хоёулаа трейд. За, энийг тавилаа. Амар гоё. Үнэтэй. Бүр ингээд юм амар үнэтэй. Бүр үнэхээр үнэтэй. Энэ банананы гэдэг дэлгүүрээс бүр хайж олсон. Би тэгвэл нөө ийм чинь сонин ийм сонин ийм ингээд ийм сонин нэм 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 энийг чинь би бүр гадаад хамгийн их хайж явсан. Энэ бүр ховор дэлхийд ганц энэ 10 сая. За, би юм гомоны. Яа, энэ чинь баг л байна. За, яг би чамайг бодоод энэ хамгийн үнэтэй юм уу гэж. Энэ бүр хамгийн үнэтэй. Амаа. Их юмт болчих. Хэ? Хэ? Энэ чинь жоохон юм байна. Энэ ерөөсөө хөлөх нь байна. Энэ зүгээр л 100 төгрөг. Аа, хэсгээ мэтлээ шиг. Мэ. Яа, гоё. Нийт юм гоё юм бэ. Гом ч гэсэн амар үнэтэй. Энэ чинь энэ 7 сая штэ. Бүр энэ амар үнэтэй ховор ашгүй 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 ашгүй. Юм хүсдэг. Өксөө.